Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Багш нь хөгжмийн хичээлийг видео хэлбэрээр хүргэхэд бэлэн боллоо. Та бүхэн хичээлийн хэрэглэх бүхнээ бэлтээрэй. Хөгжмийн хичээлийн ном, дэвтэр, энгийн хөгжмийн зэмсэг, нэг удаагийн аяг эсвэл цайны аягаа бэлдэж хичээл идэвхтэй оролцоорой. Хүүхдүүд ээ, нотны дүрсийг сайтар ажиглая. Бууринхий дүрэс маань ямар нот билээ? Сайн байна. Бүтэн нот байх нь ээ. Бүтэн нотоо бид нар барьж байгаад тасралтгүй дуурайж тоолно. За, бүгдээрээ тоолж үзье. Бүтэн нотоор 1 и 2 и 3 и 4 и. Барьж байгаад 4 тоолох нь. Дахиад тооллоо. 1 и 2 и 3 и 4 и. Сайн байна. Та нар бас дагаж хийгээрэй. За, хагас нотоо бид нар 1 и 2 и гэж тоолно. За, барьж байгаад 1 и 2 и. Сайн байна. За, дараагийн дүрсээ ажиглая. Энэ маань дөрвөт нот байх нь. Дөрвөт нотоо 1 и гэж тоолно. 1 и. За, дараагийн дүрс маань 8 нот. 8 нотоо 1 и 2 8 нот нийлүүлж байгаад 1 и гэж тоолох юм байна. Эхний 8 нотон дээрээ 1 и 1 и 2 8 нотоо нийлүүлж байгаад 1 и гэж тоолох юм байна. За, хүүхдүүд ээ, ритмийг сайтар сонсож хамтарч хийгээрэй. Сайн байна, хүүхдүүд ээ. Та нар бас багшаа дагаад хамтарч хийсэн гэдэгт багш нь итгэлтэй байна. За, өнөөдрийн хичээлийнхаа гарчгийг бичээрэй. Хэмнэлээр хөгжимдье. За, энэхүү хэмнэлийг бүгдээрээ сайтар ажиглаж аягаа ашиглан хамтдаа хөгжимдье. За, 4-ний 4 хэмжээтэй байна, тийм үү? Зөвхөн дөрвөд 8 нот л орсон байна. За, бүгдээрээ эхлээд алга ташлалтаар 1 и 2 и 3 и 4 и. 1 И, 2 И, 3 И, 4 И. За, энэ ритм маань давтаж байна. Одоо бүр удаанаар хийж үзүүлье багш нь. 1 И, 2 И, 3 И, 4 И, 1 И, 2 И, 3 И, 4 И. За, энэ ритмэн дээрээ аягаа ашиглаж хэрхэн хийх вэ? Аягаар хэрхэн хийх вэ? За, бүгдээрээ ийм аягаа бэлдэнэ. За. 1 И, 2 И, 3 И, 4 И, 1 И, 2 И, 3 И, 4 И. Бүр удаанаар хийж үзье. 1 И, 2 И, 3 И, 4 И. За, энэхүү ритмийг та нарын хамгийн сайн мэддэг миний дотны найз дуун дээрээ хийж дуулж суръя. За. Бүгдээрээ энэ дуугаа 2 дугаар ангид авигдсан сайн мэддэг хамгийн амархан, хамгийн богино дуу байгаа, тийм ээ. За. Миний дотны найз Болдоо. Миний дотны найз бол Миний дотны найз ми. Фа. Соль. Соль фа ми ре до. Соль фа ми ре до. За, багш нь удаанаар хийж үзүүлье. Бүгдээрээ удаан хийж суръя. Миний дотны найз Болдоо. Миний дотны найз бол ре. Миний дотны найз ми. Фа. Соль. Соль фа ми ре до. Соль фа ми ре до. Сайн байна. Та нар бас хамтарч хийж дуулж байгаа гэдэгт багш нь итгэлтэй байна. Дахиад нэг тоглож ритмээ хийнгээ давхар дуулж үзье. За. Миний дотны найз Болдоо. Миний дотны найз бол ре. Миний дотны найз ми. Фа. Соль. Соль фа ми ре до. Соль фа ми ре до. Сайн байна. Та нар бас дагаж хийж сурсан гэдэгт багш нь итгэлтэй байна. Хүүхдүүд ээ, үзсэн хичээлээ баттган дахин үзэж давтаарай. Та бүхэнд амжилт хүсье. Баяртай..